За мэн үү? Та бүхний амрыг ирье. Би өнөөдөр та бүхэнд Монгол хүн юуг арга бэлэг буюу бэлэг ухаанд цог залийнх нь бэлэгдэл дүрс гэж үздэг болох тухай тайлбарлаж өгье. Би ямар нэгэн шашны сургуульд дүүргээгүй болно. Бас энэхүү тайлбарыг ямар нэгэн шашны сургуульд одоо өгдөг тухай би дуулаагүй. Монгол хүн өөрийн ертөнцийг үзэлдээр тулгуурлан арга бэлгийг дүрслэлсээр ирсэн юм. Монгол хүний бэлэг ухааны бэлэгдэл дүрс бол оройн дэд нар сар гал гурав болно. Хамгийн доор нь буюу суурьнд нь сар байрладаг. Сарыг монголчууд саруул ухааны бэлэг тэмдэг гэж үздэг. Саруул гэдэг нь эрүүл инх гэсэн утгатай бөгөөд эрүүл инхийг бэлэгдэж сарыг дээш нь харуулан дүрсэлдэг. Сарыг доош нь харуул дүрслэхийг муур гэж үздэг. Сарыг энхүү дээш нь харуул дүрслэгдгийн учир болбос сараар мөнгөн аяг бэлэгддэг болно. Мөнгөн аяг бол эрүүл инхийн бэлэг тэмдэг. Таны мөнгөн аяганд хоол байна уу, хор байна уу гэдгээс шалтгаалж саруул ухаантай байна. Харин сарны дээр нар байрладаг. Нар нь хурц ухааны бэлэг тэмдэг бөгөөд монгол хүний хувьд зөв сонголт, зөв зам, зөв амьдралыг бэлэгдсээр ирсэн. Саруул ухаантай байж зөв сонголт хийн шүү дээ. Тиймээс нар сар хоёрын байрлал солигдчихгүй юм. Хамгийн дээр нь гал байна. Гал бол гал голомт, амьдрал, соёл иргэншил, мандан бадарлын бэлэг тэмдэг, бас тэнгэр бурхтыг бэлэгддэг. Хүн бүрийн амьдралын зорилго бол гал голомтоо асаах, манах, бадрах байдаг. Хэрвээ нар сар гал гурав Монгол хүний арга бэлэг юм бол энэ дунд байгаа дүрс ямар ч та юм бэ?